Иди да да зургийн клип нь яаж та орсон. Ийм байшин дээр хэсэг байн. За бүгд дээр явж орцгоё. Наача ари эргэн зүгээр уршаа ингэ тэнгуүдэд нэг жоохон дээр шиг ингэсэн нэг жоохон яраач. Тэнгуүдээ Юмхтэй болохоор жааж биш гэх. This time. За, зурчих шүү, зурчих. This time. I'll get to the sun. Үгийн төсөөлөл өөрөө байсан. Тан том инегээ. За, найз чинь тан том инегээ. Хөөе, тэр байхгүй, хойлно байх штэ, тэр хоёр. За. Тэр болохоор ингэ чөтгөө. Энэ кисий намайгүй. Хараа хараа кисий. Чи тэгэхээр өөдсөн гэж таашиг. Энэ өнгө нь ямар сонио юм те? Өнгө нь өнгө сонио. А дараа нь өнгө өгчтэй юм уу? Тийм. Тэг битүү илүүдтэй мордороо. Болж шүү. Одоо ийшгэ хэрэгтэй. Аа. Тэг яв яв. За хайрцсан шүү. Хоорондоо. Уцаа талт яа, уцаа талт яа. А сайны на өөрхөө явцгаа харц марц чи болж шүү. Биэр жоох нааш гарч, тойр жоох нааш гарч. Анук залуу нэг жоох ингээд харцаад нэг жоох харцаар нэг жоох тоглоч хоор орондоо. Харцаараа жоох харцаад өгч. За, юу хөө? Төгөн өгч өгч. Баатар готоо болооч. За. Тэнгэрлэг арта дууны клипний арай зүгээр. Арай альбом бид нэр. За, тэгээд хамгийн сүүлийн зураг авалт нь явагдчихээн. Тэгээд миний хамгийн сүүлийн явц. Оо. Болцоонд явж байгаа гэсэн. Болцоонд явж байгаа мэгтэй явц. Тэгээд өөр хайсгийг хүлээж ийн. Ба XP бол амар дуулаас тийж үжиглэлт мүжиглэлт бол амар. Гөтөө яран яга миний ингэрлж хагата зүрхэн цогсон доотор талда чи надад